Анх хоёрын давалт. Василико 1-4 мөнгө оновчтой Тэмүүжигээр явсан мөнгө гол Молор Эрдэнэ хаалт оновчтой болсон. Молор Эрдэнэ хоёр тал руугаа гоё шидэж байна. Дараалан хоёр довтолгооны суулруулж авлаа. Буцаалаа. За, өндөр хаалтны гартаа тоглоом оруулсан Триотто. Молор Эрдэнэ довтолгоо Тэмүүжингийн хаалт голд Молор Эрдэнэ Тэмүүжин хоёрын гоё тулааныг харж байна. Напа руу чиглэсэн. Могсны хамгаалалт гол Тэмүүжингийн хаалтнаас унасан. Луис Пиротто. Цааш нь Могсны давлалт. Сайн давлалт наман утгаа болсон. 2-10 Василенко. Цэн дэвшийн хамгаалалт. Пиротог довтолгоо явсан. Захын хаалтныгаар сэргүүлсэн дээ. Пиротто. Ай ай. Хаалтныгаар сэргүүгүй шугамны гадар ирэх магадлалтай гарын шүүш сэргүүллээ. За, багийн голын хаагч Пүрэвнэмийн Энхтөрийн Молор Эрдэнэ давлалтаа гүйцэтгсэн. 2-10 Киселевийн довтолгоо. За, 2-10-ын довтолгоо нэг алдар зогсоож байна. Вазахэн Могсон хаалтаар эхний үе дээр төгсгөл хийлээ. 25.7-оор ээлжийн харьцааг 1-0 болгож өөрчиллөө. Миг Wolves Василенко. Гоё давсан да. Анх хоёр явлаа. Шугам руу эргүүлсэн. Шугам дээр Ган Эрдэнэ хамгаалалт гартаа тоглолоо. Киселев гартаа тоглоод байгаа. За, 2 м 5 тоглолт яг тэр төрлийн шугам руу зохиол тоглогч. Оноо 3-4. Луис Ферратагийн давлалт. 2-2 дээрээс Киселевийн толгой явсан. Ган тулгын зэндээ биш. Сулруулж авч байна. Натал аваад ирлээ. Ад жаргалын довтолгоо. За, дорны ирмэгээр оруулсан бөмбөг. Шугам дээр суулаа да. Довтолгоо амар явуулахааргүй байна да. Василенко гоё давсан. Анх хоёрын довтолгоо явсан хаалтны гартаа зогссон. Триото Ган Эрдэнэ хамгаалалт гоё. Аз жаргалын довтолгоо явсан. Сэрэг довтолгоо амжилттай боллоо. Бацхийн аз жаргал эргэн бариад болно. Энерги хожууд хоёр дахь хожилтой. Хоёр дахь хожлоо Алтан Барс Дорхонмогос багуудтай тэмцээд ирэхэд тоглолт байна да. Хоёрын араас довтолгоо яваа төгсгөл хийсэн. Артем Киселев миг боловстой авралтай гарч иж үндсэн дэлхийн шилдэг довтлогчийн шагналыг хүртсэн зэдээ биш. За, хоёрын довтолгоо анх хоёрын довтолгооны хаалт хариулаад Андрей Василенко. Гоё пас. Анх хоёр Маргадын хамгаалалт гоё явсан. Сайн хамгаалагч юу Василенкогийн бөмбөгөөр хоёр хаалтаас суруулж авлаа. Анх хоёр хоёр хаалтны голоор харуулсан. Болор Эрдэнэ анх хоёр 17 болгож өрсөлдсөн. За, 3 оноогоор нийлзэрв. 8-5 дээрээс 3 онооны зэрэг хадгалан тоглож байна. Мигу Волвес. Киселев дэлгэрний хаалтаар сулраад орсон. Триоттог довтолгоо хоёр хаалт гоё. Хоёр хаалт хийсэн. Гол Төмөрсөхийн Тэмүүжин хаалтан дээр тун гоё мэдрэмжтэй байх чинь. За, одоогоор давлалтан дээр Миг Волвесоос нэг давалт авчихсан байгаа юм байна. Довтолгоон дээр Миг Волвес энэ тоглож байгаа юм байна шүү. Энэ ээлжийн тоглолтод. Цэн дээш довтолгоо. За. Давлалт. Хоёр явлаа. Киселевийн довтолгоо. Цэн дээш алтар суларсан. За, Василенко хамгаалсандаа татаад аваад ирсэн. Гарч явлаа. Аа яа ингэж л тоглоод байгаа юм да. Вазхэ Моксон. Могсон Аа ямар амар тоглолт вэ? Ороод иржээ. Ороод ирж байгаа бөмбөгөн дээр Батнорын дэлгүүр тоглолтод гурав дахь ээлжийн тоглолтын төгсгөлийг хийлээ. Анх хоёроос аюултай Могсон. Гэтэл хаалтайгаар бас аюултай өндөр гарч ирж байна. Шууд түлхсэн. Киселев дахиад хоёроор явсан. Киселевийн довтолгоо хоёр алт судлууллаа. Нямдавгийн хамгаалалт оновчтой. Хамгаалтнаас талбайн гадна цаа. Пирата хоёр ч бас нэлээн ойролцоод ийм тоглолт төстэй хоёр тоглогч харагдаад байна. Болор Эрдэнэ анх хоёр хуурсан. Дөлгөөний хаалт. За Дөлгөөн анх хоёр хөлний спортын ууган гавьяат дасгалжуулагч Анжин Дөрцөр багшийн ач нар тоглож байгаа. Бүрэлдэхүүнд тогтмол гараанд гарч байгаа. Хаалт торгоцээ. Амар төвшингийн давлалт. Анх хоёр захын хаалтаар тоглосон, мөнх хаалтаар буцаасан. Цэндээ довтолгоо. Арын хамгаалсан, дараагийн хамгаалалт хичээлсэнгүй. За хаалт. Василенко хаалтаар хуурсан. Хаалтын харин зэн дээр хуурсан. Шүгэл дугуурсангүй босч байгаа бөмбөг юм уу? Василенко гартаа тоглосон. За захын хаалтны орон зайгаар довтолгоо явуулсан. Хаалтын гартаа явуулчлаа да. За миг бол сурц солилцоо оруулж ирсэн. Батынхи шижир Эрдэнэ хаалтан дээр орж ирж байна. Дөлгөөний хаалтаар суларсан тоглолт үргэлжлэхээр бөмбөгөн дээр ойлголцсонгүй. За шижир Эрдэнэ солилцоогоор орж ирсэн Монхосонтой ойлголцсонгүй.